Өдөр бүрэн та ташаа ар цаг нээх дасгал заавал хийх ёстой гэдгээ мэдэх үү? Нэгдүгээр, стрессийг маш сайн гадагшлуулна. Ташаа ар цаг орчим бидний дарамт, айдас, бухимдал хадгалагддаг. Энэ хэсгийг хөдлөснөөр сэтгэл санаа тайвширч, дарамт, уур бухимдал алга болдог. Хоёрдугаар, эмэгтэйлэг энергиэс сэргээнэ. Ташаа нээх дасгал нь ар цагны цэсэн хангамжийг сайжруулж, эмэгтэй хүний энерги, дур хүсэл, урам зоригийг сэргээж өгдөг. Гуравдугаарт, нуруу, өвдөг, ар цагийн өвдөлт буурдаг. Хэрвээ та удаан суудаг бол энэ дасгал хөдөлгөөнийг тогтмол хийснээрээ нуруу, өвдөгний ачааллыг маш сайн багасгаж, хөдөлгөөний дутагдлаас сэргийлнэ. Дөрөвдүгээр, таны дааврын тэнцвэр дэмжигддэг. Ар цаг орчмын булчинг та хөдлөснөөр дотоод шүүрлийн систем идэвхжиж, эмэгтэйчүүдийн дааврын тэнцвэр сайжирдаг байгаа. Тавдугаарт, уян хатан гойлог галбиртай болоход нөлөөлдөг. Ташаа нээх дасгалууд нь биеийн доод хэсгийн уян хатан байдлыг нэмэгдүүлж, галбирыг сайжруулан хөдөлгөөнд хөнгөн таатай хөнгөн мэдрэмжийг төрүүлж өгдөг. Тиймээс та эдгээр ташаа нээх дасгалуудыг өдөр болгон хийж өөрөө өөртөө итгэлтэй аз жаргалтай болоорой. Дасгал болгоныг 1-2 минут хийхээс гадна хоёр талдаа хийх дасгалуудыг хоёр талд нь хийнэ гэдгээ бүү мартаарай.